Дэлхийн стандартыг таны гэрт өрөөтэй Good Price дэлгүүрийн 5 дахь салбар өчигдөр буюу 3-р сарын 1-нд Их Монгол хороололд шинэ салбарын нээлттэй ирлээ. Good Price супермаркет нь хямд үн, түргэн шуурхай үйлчилгээ, дээд зэргийн чанарыг үзүүлдгээрээ хэрэглэгчдэд хэдийн танилцуулсан. Тус компани 1991 оноос эхлэн үйл ажиллагаа явуулж эхэлсэн бөгөөд энэ хугацаанд Монгол улсын хөгжил бүтээн байгуулалтанд үнэтэй хувь нэмэр оруулж ирсэн юм а. Анх 2001 он сөвлийн гудамжид анхны салбараа нээжсэн тус дэлгүүрийн хамт олон өчигдөр 5 дахь салбараа үйлчлүүлэгчтэйгээ хамт нээсэн. Энэ сарын дор шинэ салбараар үйлчлүүлсэн үйлчлүүлэгчид 30 сая төгрөгийн худалдаа хийвэл урамшууллын карттай болох юм а. Манай нээлтийн үйл ажиллагаатай холбоотой нэлээд олон төрлийн урамшууллууд явагдаж байгаа. Эхний байдлаар эхний ирж байгаа худалдаа авалт сүм болгонд ерөөхдөө 30 сая төгрөгийн худалдаа авалт сүм болгонд ерөөхдөө membership буюу гишүүнчлийн карт 3 өнгөлөг гишүүнчлийн карт олгож байгаа. Бас мөн social media-гаар share хийсэн бас нэг тиймэрхүү бас манай маркетинг дээр давхар хийгдсэн ажлууд байгаа. Тэрэн дээр share хийсэн тохиолдолд бас манай 5 coupon олгож байгаа. Тэгээ эхний өдрийн худалдаа авалт нь манад нэлээд олон төрлийн хамтарч ажиллаж байгаа байгууллагууд манай өөрийн байгууллагууд нэлээд олон төрлийн бүтээгдэхүүн дээр хамтлага худалдаа явуулж байгаа. Нэлээд олон төрлийн хамтлага явуулж байгаа. Тэгээд энийг бол тогтмол одоо энэ сарын туршид бид хийх гэсэн зорилготой ажиллаж байгаа.